Одоо Баянцагаан тал гэж улсын тусгай хамгаалалттай газар нутаг манай байг дээр байждаг. Өмнө бол одоо метр ингээд өстэй хон ямаа харагдахгүй ийм л өстэй байсан газар өнөөдөр ийм боллоо гэд бас л одоо өөр хөдмөр дөө хэцүү. Ер нь жоохон өгөхөн л харьцах юм бол тэгээд энэ бэлчээр маань устж байхгүй болоод одоо тэгээд бэлчээрээ малаачих уу яах вэ? Эсвэл одоо нөгөө энэ урдчигийн урд хөрш орны малччиг юм хашаатай болох уу гэдэг л асуудал тулгарна шүү дээ. Энд ч одоо тийм байж болохгүй шүү дээ. За самцгаа. Сайн байна уу. За. Хаагур яваад ажил тавлаг. Тавлаг. За, цаа явж байна. Сайн бид чи ирээд удаагүй л байна шүү дээ. За. Хаагур цагаануураар. Цагаануурд очиод нэг сар гарan болов. За. Тэ. Давгуул бороо устай ногоо цагаа сайхан л байла. Нөгөө явснаас яш бэлчээр дажгүй сайхан сэргсэн байна уу? Сэргсэн байна. Нөгөө манай ингээд манай өнөдөр байнгын ийшээ гардаг болохоор яа басаад алхдаг л байсан юм биш. Тэгээ байхгүй сар гарan босон чи амархан ургасан бай. Ороод ургачих тийм бай. Тэгээ өнжөөж амрааж ингэ сэлгээж явах юм. Тий. Ашиг тосч юм шүү дээ, тийм ээ? Харин тий. Одоо бидний энэ сууж байгаа энэ газар бол одоо манай байгийн Скватер сумын шинэ ологт 5 дугаар байгийн Гогсоо гэдэг газар байж байна. Одоо би чинь 21 онд багийн дарга болсон. Тэгээд намайг ажил авахд бол ерөнхийдөө нэг нутаг дээрээ жилийн 4 байлаар сууж байсан. Эсвэл нүүглээрээ нэг 500 м өрхгүй газар нэг очоо буучихдаг. Тэгээд нэг дош тойроод ингээд байж байсан. Тэгээд тэр газар нь ямар ч өвс байхгүй улаан шороогоор эргэчихсэн. Тэгэд ийм байдлыг нь одоо ингэж хэдүүлээ яахгүй би багийн урлаа ягээд сэлгэнэ нүүе. Бидэнд зайлшгүй нүүх шаардлага байна. Тэгээ ингээд нүүгээд үтсэн, үр дүн гарсан. Тэгээд ингээд малчт маань урам авч байна. Одоо энэ бэлчээр сэлгэлтийг бас чамгүй сайхан хийж байна. Очиж байгаа газар нь мэдээж одоо устай газар байна, усгүй газар байна, бороотой, нууртай, устай янз янз л байна. Тэгээд усгүй газар дээр нь одоо малын хөлийн татвараараа одоо усчуулж гүн өрмөө ходог гаргаж усчуулж өгөө. Тэгээд тийшээ айлуудаа буулгаж ингээд ийм ажлыг зохион байгуулж анх туршиж үтсэн юм аа. Одоо 2022 оноос. Одоо энэ чинь одоо бүр ингээд өнөө хавар бол бүр ингээд цемент шиг болсон байсан. Нөгөө одоо тэр хүчтэй салхи шуургант чи өдөр болгон салхилаад өдөр болгон шороо шуураад ингээд гүйл энэ чинь цемент шиг болчихсон бүр ингээд зад ингээд хөрсийн ингээд шуураа хийцсэн. Тэгэл одоо ийм болж байна да. Ер нь энэ хялган урах зүгээр юм гинлээ. Тий. Энэ хялган олшроод энэ шивээ олшроод ирж байгаа нь ер нь их зүгээр байж байгаа. За энэ их л одоо байна. Аг байна. Энд тааны цагаан цэцэг ургасан байна. За энэ тэгээ одоо ингээд нэг хяаг байна. Энэгээр Монгол өвс байна. Гэт ингээд ер нь одоо төрлөн ингээд бас жоохон олширж байгаа мó. За ганцхан энэ газар биш. Тэгээ энэ хойно одоо манай 1000 гэж байна. Энэ баруун хойно одоо 20 гэж байна. За тэг шинэ уулаг буяа аваагаар ингээд хэд хэдэн газар бид ингэж одоо энэ